Центарын модон дээр минь ингээ шоо ирээд найрлж гин өө бүгд нь идчих чинь. Ингээ торт тавихгүй бол ингээ идчихдэг байхгүй юм шоо. Хараа. Центарын модон ш. За би одоо цахаа цахи. Зарим явахгүй. За тэ энэ модны интер эднэ гэж яах болцсон хараа тэр. Тэгэхээр бүгдийг нь идэхгүй эднэр чи хараа дан да шинийн цоолоо хийчихнэ. Нүх гаргаад цоолоо хийчихэж байгаа юм чи бүгдийг. Та чамаар үзээ очиод. Эх хөрхий. Тарыг миний айсан шин басны нэстэй юу ч хөдцөн үү? Бүр улаалахгүй идчих нь нэт нар ирээ тараа ингээд. Амин та жоохон улаан болохоор нөхөх гээд байгаа байхгүй юу? Тэгээд та тар цэцэхгүй бол ингээд байхгүй юу? Энэ нөгөө амттай. Энэ тор. Их гоё амт, чихэрлэг амттай. Амттай энэ тор байгаа. Тэгээд энэ тор юм. Өглөө эрт ингээд шоо ирээдэд чинь. За та нар шоо идсэнийг харуулъя. Хараа ингээд нөх гаргаа хийчихнэ. Тэгээд хараа нёгийг идчихгүй дуустар нь идэхгүй шттэ. Ингээд бүгдээ ингээд нөхлөө хийчихнэ хараа. Ингээд. Ингээд нөхөл чинь. Өглөө дээрэл ингээд шүүсэн сараал сайхан идчих аваад яваад өгөндөө. За ингээд энэ тарыг мэн шоу сайхан идээд өчгөө болгочлоо. Тар цэцчих л байхгүй бол. Тэгэл жоохон хөдлөх гар хорх болоход нисээд байгаа юм чи. Нисээл, буцаж ир суугаал, нисээл, буцаж ир суугаал. Доктортой тэгээ нэг нь дуустар нэг чинь гэж байхгүй. Тэгж идчихэж байгаа юм чи. Сайнт нөгөө алюминий мод байна. Энэ тал нь болохоор нөгөө эрт гардаг сорт, аюу эрт цэцгэлсэн. Цэцгэлээ цэцэг нь үндснийхэн дараагаар хөтөрсөн болохоор энэ ингээд гоё алимаа өгч байна. Энэ тал нь орой. Орой алимаа өгдөг байсан чинь бүр ид гоё цэцгэлж яхад нь хөтрээд тэгээ цэцэг нь бүгд хөлдөөд харагдаад тэгэд одоо чимс байхгүй шүү дээ тэнтэн арай гарч ирсэн ганц ширхэг байна уу ганц нэг байна тэгэд ихэнх нь ингээд нөгөө цэцэг нь хөлтчихсэн ихэнх нь цэцэг нь хөлтчихсэн шир ганц нэг нь энэ талынх байна энэ талынх нь тийшээ ургасан юм байна л та эртнийхэн сорт нь болохоор ингээ зүгээр. Энэ интер болохоор жоохон байна. Вилд интер, цэрлэг интер. Одоо улаага томроод ирвэл шоу идчихнэ бас хэцүү. За энэ хамгийн түрүүнд жимсээ өгдөг нөгөө шар алим бэ. Энэ бас хайрагдах нь хайрагдсан л байна. Тэгтээ байна байна. Хөрхөө зөндөө гарсан байна. Эндтэй хадгалж болохгүй аюу эрт жимсээ өгнө. Тэг аюу амархан мутчин. Компот мопот хийгээд юу байхгүй лагерлж хадгалах арга байхгүй тийм халим. За энэ болохоор ингээд эрт цэцэглээд эрт жимсээ өгөөд
Тэгээд намар хураа. Эрт юу яахгүй. Эрт боловсарч гүйцэхгүй ин. Тийм алим байна дахо. За энэ мутар бас амта тентор. Тэгээ нэг олон жил олоогүй интер болохоор байна. Цөөхөн жимс гарсан гарахаас гадна энэ тэгээд бас ингээ навчин хумигдаад навчин хумигдаад бөөстч шүү гэсэн чинь үгүй юм бэ. Гэхдээ навчин хумигдаад юм. Навчин хумигдаад онцгой болцсон байна аа.